Сайн уу? Сайн байна. Facebook-ийн найзууддаа энэ өдрийн мэндийг хүргэе. Би бол 3 тэс нутгийн хүүхэд. Тэгээд сар шинээр аав ээждээ очиж золгож явахдаа уул ус нутаг усаа хараад бас их одоо гамдуу, гундуу байгааг харж сэтгэл бас нэлээн хямарч инээж ирсэн. Тэгээд бас төрсөн сэтгэгдлээ буулгаснаа та бүхэнд уншиж сонирхуулъя. Тэс нутагт минь дэлгэр зун болоосой. Ай сайхан нутаг минь ангаж хуурайшин айл саахалд хөдөөний айлгүй болох нь ээ. Хүний нутагт хур бууж өн зун боллоо гэх, харин манай нутагт магад 5 жил гандлаа. Хөхрөн цэнхэрдэх нэмэгт гэлбэнд алтан нуулсан хээрийн зэрлэг ан амьтангүй эзгүйрлээ. Хүрх алсын замд цагаан тоос буриглан хөх тэнгэрт манаран хийсэх нь сэтгэлд уйтай. Жаргах нарны туяанд нүд баясган жалга даган дээшлэх зээр гөрөөстэй ижилсэн тал дүүрээ дэлждэг таван хошуу мал нь торойх бараагүй бэлчээр нь мэцгүй гунигтай. Хаа нэгхэн харагдах тэмээд нь худаг бараадан алгуурхан сажилна хонд бууц хаваржаа намаржаа нь харийн хүний мэдэлд орж алгадмаар. Харын зуд нүүрлэж оторлоод хэдэн малчин нь эзгүй хойгуур хөдөөгийн амгалан эвдэн хүнд тээнэгийн дуу мөргөлж байна. Үүлжөө бүрэн айлтай өн зун дэлгэрсэн өвгөд хөгшид нь унага тамгалж сүм түшсэн өргөн талаар нь мал сүрэг багширсан өө дэлхийн эрүүлтэй сайхан нутаг минь юмсан. Эм тамга ижил сүргээр нь мандахгүй мат нүдтэй идэр залуус бугуйл эгэлдрэглэн дөрөө харшуулж ирээдүйн удам залгасан малчин болгон хэмээн мөрөөдөж ижий аавын голомт залган айл саахалд олширсан нутаг минь юмсан. Манай нутаг газрын баялаг ариунтай юм. Монголын энэ их үүц гадагшаан урсаж байна. Ухвал барагдах чамтай ундрахгүй баялагын өгөөж нь улсын хөгжилд нэмэртэй байгаасай гэж гуйжрах юм. Хүний ол зомгийг цуцаалсан олон уурхайд хууль нь үнэн үйлчилдэг эсэхэд эргэлзэх юм, хөдөөгийн буйтханд хүн зам нь хүлээцтэй юм, хамаг баялгаа өгч буй нутгийн олонд өгөөжтэй байгаасай гэж залбирах юм. Тэслэх дорхионд устайгаан эгчид дотогшоо гунданаа. Таван хошуу малаа үхийлэхээр өвөлжөөгөө эргэж тайтгарна. Ээмэгчсэн бууцанд эзэнгүй дүнхийх өргөө гэрээн санаж саатна. Эрийн гэхийн ортой айхан уулсаа саравчилж тэнгэржилнэ. Уурхайн тэсэлгөөнд чичрэх гурван тэс нутагт уул шиг отвоол ухсан нүх нэмэгдсээр айл саахалтаараа нүүссэн эзгүйд ашиглалт олборлолт нэрээр ар үүргүй тухаж байна. Талыг нь уул, уулыг нь нүх болтол самарч, татаал, булаг шанд устай худган ширгэж техникийн хүчээр тэнгэр газрыг нээлтэл самарч тайнагийн үнэрт төрлөх нутаг минь танигдахаан байлаа. Хүүхэд насны дурсамжаар сэтгэлд уяатай хувийн нутгаа хайрлах, хайрлан харамлах юм аа. Баялагын хараал хүрсэн юм байлгүй, бороо орхон байсан гэв буурлын үг гомдоллох юм. Нутгаа гэх сэтгэлийн гунигийг юу ч эс нөхөн нүүдэллэн нутарлаж хүний нутаг бараалдахдаа нар буцахыг хүлээн хур царайчлах нутгийн малчдыг хэн ч үл тооно. Самарсан шорооны нүглээр хур нь холдож, салхинд хийсэх элсний нүүдлээр газрын чийг алсарч, цагийн сайханд тэмээ далдран заган шугуй цайран өгөршиж өмнийн говь цөлжиж байна. Хамгийн их баялагтай нутгийн иргэд нь хөршөөс дэнгийн гэрэл царайчилж бухимдана. Хуурайшиж ганцхан нутгаа хүн малгүй санаж хур бороо ороосой хэмээн залбирна. Таван хошуу малыг цуцаасан тэр их цас. Тэнгэрийн үүл хөлөглөн тэс нутагт минь бургаасай. Салхины эсгэрээнд шуугих цасын шамарга сайран нангасан гандуу нутагт минь будраасай. Хонь малтай ижилсэх онын сүвийг услан хайрхан уулын энгэрт цасын шамарга хунгарлаасай. Цэнхэр уулын хярд адуу аргалын алин нисэхийг цацрах нарны туяанд нүд гэлбаан саравчлахсаа. Толгодын энгэр даган хайлах цасны чийгээр тармагхан цухуйсан малтуушны үнрээр мал бутраасай. Хүүхэд багачууд шалбааг туучиж шавхайж ирж хөдөөгийн амгаланд цас хээлж тоглоосой. Мал цуурч тэнгэрээ царайчилж хүлээсэн хур бороо малчдын магнайг тэнийлгэн зүсрэн зүсрэн ороосой. Тоо толгойн цөөрсөн назаалайн цангааг тайлж тэртээд бараантах тосдын хирд цайран буугаасай. 70 жилийн түүхтэй төрлөх нутагт минь дэлгэр сайхан урин зун ирээсэй. Долоон насны морь дуралдуулан дэнж хотойтол түмэн олноороо сайхан наадамлахсаа. Хурээ, хурээ, хурээ..